орчин орхмын зочтой хамтлагийн өдрийн мэндийг өргөн төвшүүлээ. За энэ 7 өнөрт Орхон аймгийн хэмжээнд болж өнгөрсөн цагийн албагталтаа үйл явдлын мэдээ сургалчлагуудыг томилон танилцуулахд бэлэн боллоо. Амралтын бэмб нэм гарагт хүртэг 7-ны том мэдээллийн хөтөлбөрийг хамтран өргөхээр студид сэтгүүлч Сарын Чимэг ажиллаж байна. Үзэгч та бүхэн сайхан амарч байна уу? Тайм мэдээллийн хөтөлбөрөөр хүлээ авцгаа. За наадмын дараа намар гэдэгчлэн 8 сар бол бүхэлдээ одоо намрын ажлын бэлтгэл нэг ёсондоо үйлчлэлтийн бэлтгэл рүү одоо чиглэсэн ийм одоо гол үйл явдлууд өрнөдөг сар гэж хэлж болох юм. За тэгвэл 8 сарын одоо сүүлийн 7 өдрийг бид өгч авахгүй байна. Нэг ёсондоо хичээлийн шинэ жилийн нээлт бас болох гэж байгаа та уялдуулсан ийм одоо онцлог өдрүүдэд бэлтгэсэн мэдээ сурвалжлагуудаас танилцуулах гэж байна. За ер нь бол энэ жил нийт одоо нутгийн хэмжээнд бол гандуу байлаа гэж үзэж байгаа. За улсын онцгой комисс бол одоо яг үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд аймаг орон нутгуудад ажиллаж байгаа энэ вэр одоо Эрдэнэ дотны Орхон аймагт өнгөрсөн оногт ирж ажиллаа. За ер нь бол улсын хэмжээнд нийт газар нутгийн 80 орчим хувь нь гандуу зүрхсэн байгаа учраас одоо үйлчлэлт хөндрөх юм хөцөл байдлыг үүсгэж байна гэж үзэж байгаа. Тийм учраас энэ жилийн үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангахт бол онцгой үүрэгтэй гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр онцгой комисс ер нь ажлын хэсэг маань ямар бүрэлдэхүүнтэй ирэв, за энэ үүрэгтсэн хурал дээр юу яригдав, манай Орхон аймгийн хувьд үйлчлэлт ер нь ямар төвшөнд бас бэлтгэгдэж байгаа юм бол аймаг сумдууд хүсгэж байгаа чухал газар гэдэг энэ жилийн байгууллагууд маань яаж ажиллаж байна? Тэгэхээр Монгол улсын шатар сайд за онцгой комиссийн дараагийн тушаалаар гангийн наривчлсан үнэлгээ хийх үйлчлэлтийн бэлтгэл ажилтай танилцах гэсэн одоо ийм одоо онцгой комиссийн ажлын хэсэг бол Орхон аймагт өнгөрсөн 7 өдөрт ажилласан байгаа. Тэгэхээр онцгой комиссийн одоо улсын онцгой комиссаас одоо манай аймагт ирж ажилласан ажлын бүрэлдэхүүнд бол онцгой айдлын ерөнхий газрын дэд дарга, онцгой айдлын хурандаа ган зоргоор ахлуулсан баг бүрэлдэхүүн ирсэн байгаа. 4 хүний нийтдээ 5 хүний бүрэлдэхүүнтэй юм баг ирсэн. За яг энэ одоо онцгой комиссийн бүрэлдэхүүний одоо ажлын хэсэгт бол одоо Засгийн газрын 186 дугаар тогтоолын дагуу одоо боловсруулсан төлөвлөгөөний хэрэгжилт, за малын гоц халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх чиглэлээр хийсэн ажил, за эрчим хүчний өвлийн бэлтгэлийг хангах, за мөн бусад засвар үйлчилгээ, за үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангахад бас нүүрстлээний асуудал гээд, за мөн хадлан тариалан хөдөө аж ахуйн салбартаа энэ чиглэлийн бас мэдээллүүдтэй бас танилцсан. За манай аймгийн дулааны цахилгаан станц, за мөн хөдөө аж ахуйн газар, цагуур орчны шинжилгээний төвүүдээс бас мэдээлэл хийсэн байгаа. За мөн онцгой айлын одоо улсын онцгой комиссаас ирсэн энэ бүрэлдэхүүнээс бол манай аймгийн онцгой комиссаас заавар зөвлөмжүүд өгсөн байгаа. За хариуцлахгүй байдлаас болж ургац алдахгүй байх, за мөн сүрлийг багцлж хураа хадлан тэжээл бэлтгэх, за улмаар малчтад дэмжлэг үзүүлэх, малчид өөрсдийн боломж олцоогоор хадлан тариалангаа бэлтгэх энэ нөхцлөөр нь бас аймаг орон нутгаас хангаж өгөх нь зөв юм аа гэсэн. Манай аймаг бол өөрөө газар нутгийн одоо баг дээр нь даац хитэрсэн гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Энэ маань бол одоо нөгөө малчтад бол хамгийн ихэр бас хүн дээр тусдаг. Тэгэхээр одоо бэлчээрийн даац хитэрсэн байгаа манай аймгийн хувьд одоо Булган аймаг хурц зэрэгдэх Булган аймагаас бол томоохон асуудлууд хамааралтай байдаг. Ялангуяа одоо үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд мод бэлтгэх аль аль сумдаас одоо бид бас модныхоо хэрэгцээг хангах уу, нөгөө талаас хадлан тэжээлээ яаж бэлтгэх үү гэдэг дээр энэ дээр одоо Булган аймагтай бас зөвшөлдөх Булган аймагаас одоо харилцсан яг энэ чиглэлд хамтарч ажиллах юм гол гол зүйлүүд бас байгаа ах гэж харж байна. За ингээд улсын онцгой комиссийн бүрэлдэхүүний одоо ахлахын яриан дахаланд үлээ. Үншлэх хувьд гэсэн бусад аймагуудаас тэр бас харьцангуй гайгүй л шүү. Сэлэнгтэй залгаа сэлэнг аймагуд бас гайгүйсэн. Тийм учраас энэ мал аж ахуйн чиглэлээр малын тэжээл, хадлан тэжээл үлдэх, нөөц тэжээлийг бэлтгэх засгийн газрын тогтоолоор заасан болон энэ аймагын иргэд аюулгүй нөхцөлд бүрдүүлэх энэ тоо хэмжээндээ би асуудалгүй энэ хадлан тэжээл өвсө бэлтгэх боломжтой гэж ойлгож байгаа. Юу хүн судаа чуун газрын сай даргаын хэсгийн нас харж асуудалгүй гэж ойлгож байгаа. Бусад аймагууд шиг хадлангийн газаргүй олон малтай хөрөнгө мөнгөгүй тэгэхээр хүндрэл асуудлууд бол харьцангуй бага гарах гэж би ойлгов. Ийм баланс үрдсэн баланс тогтогдсон байгаа. За үлдэж байгаа хугацаанд цагаараагийн төлөвийн талаас мэдээлэл сонслоо. Бид бүхэн ургацын үрдсэн балансын хэмжээг бууруулахгүйгээр ургацаа богино хугацаанд чанартай хурааж явах ёстой.
хүний хүчин зүйлээс хамаарсан аливаа дутагдал хариуцлагагүй байдлыг гаргаж болохгүй. Энэ тал дээр та бүхэн бүр хичээл ажиллах ёстой. Хүний хүчин зүйлээс хамаарсан асуудалд юу юу орох вэ гэдгийг тодруулж сануулъя. Энд мал болон малтай өрх, малчин өрхүүд ургацын талбайд малаа оруулахгүйгээр хэд хоног харж явах ёстой маа. Энэ бол маш чухал зүйл байгаа. Хоёрдугаард трейлинчд, механик жуулагчд маань техникийн тохируулах засвар үйлчилгээг чанартай сайн гүйцэтгэж хаягдлагыг хураах, богино хугацаанд хураах нь аргамж явах хэрэгтэй. Өдрмийн ажил хөндөж болзошгүй сүүлийн үеүүдэд бороотой байсан. Тийм учраас өдрмийн ажлыг чанартай гүйцэтгэх шаардлагатай байгаа. Энэ дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Багтаамж гэж байгаа шүү дээ. Үр нөөцлөх агуулах. Магадгүй улсын одоо үрийн нөөцийн агуулахын багтаамж хүрэлцээгүй улмаас аж ахуйн нэгжүүд дээр ахыг үгүйсэхгүй урд нь мөн ялгаагүй ингэж авдаг байсан. Тийм учраас ариутгалын агуулгын ариутгал халдвар гүйцэтгэлийг мэрэгжлийн байгууллагаар зориулалтын бодисоор чанартай үр дүнтэй хийх нь зүйтэй юма гэсэн зөвлөмж өгж байна. За үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд бол хөдөө аж ахуйн салбарынхаа одоо гол ажлын үйлрэл сар ирж байгаа гэж хэлж байна. За 9-10 сар бол бүхэлдээ одоо төмс хүнсний ногоогоо хурааж авах, за ургацаа хурааж авах гэж гол ажлууд. За дээр нь бол одоо хатлан дижилээ бэлтгэх. Зөв манай аймгийн хувьд бол нөгөө нэг газар нутаг баг тэр чутгаараа одоо бэлчээрийн даац хэтэрсэн. За өгөрөө бас жилийн жилд яригддаг үр сэргэлдэх Булган аймгаас өвлөлийнхөө одоо модыг бэлтгэх, хатлан дижилээ бэлтгэх гэсэн юм ажлууд бас явагддаг байгаа. Энэ дээр одоо Булган аймагт аймаг орон нутгийн удирдлагууд ямар төвшөнд одоо ажиллах юм. За хатлан дижилээ айл сумдаас одоо бэлтгэх бай, нөөцийг ханаас авах боломж бололцоо байна. Гэт наривчлсан төлөвлөгөө одоо бас юмнууд гарч байгаа гэж бодож байна. За дээр нь бол үйлчлэлтийн бэлтгэлийг хангахын хүрээнд бол дулааны станцууд нөгөө тэгүр одоо энэ инженерийн шумшулжээ. Бүрэ хариуцдаг энэ эдгээр мэрэгжлийн байгууллагууд бол ажиллаж байгаа. Тухайлбал Эрдэнэ тус за Эрдэнэтийн дулааны цахилгаан станц зэрэг зэрэг энэ томоохон байгууллагуудын бас их нүр их ажилтай. Ийм цаг үе ирж байна. За ингээд үйлчлэлтийн бэлтгэл ажилтай албатай бэлтгэсэн одоо улсын онцгой комисс манай аймаг Орхон аймагт ажилласантай холбогдсон мэдээллийг дөнгөж саяас сэтгүүл сарамжмын бэлтгэснэр хүргэлээ. Дараагийн голлох мэдээ бол бас олон нийтийн анхаарлын төвд байна. Багш нар одоо цалингаа нэмэгдүүлэхийн тулд хичээлийн шинэ жилийн өмнө болов ийм төр хороо байгуулсан. За энэ төр хорооны одоо бас салбар Эрдэнэ дотоод байгуулагдсан гэдэг албан ёсоор хэрэглийн урлаар дамжуулан зарлалаа. За ингэснээр одоо яг эцэг эхчүүд төдийгүй сурагчдын хувьд 9 сарын 1-нд хичээлийн шинэ жилийн нээлт маань болох нь уу? За энэ ажил хаялттай холбоотойгоор одоо энэ бас сурагчтай сургуулиуд маань хүлээж авах нь уу? Ер нь одоо яг байдал ямар төвшөнд байна гэдгийг бол сонирхож байгаа хэрэг тийм ээ. Тэгэхээр эндээс бол бид нэр одоогийн байдлаар зөвхөн хэрэглийн урлалаас авсан мэдээллийг хүрэх гэж байна. За дараагийн шатнд бол мэдээж боловсролын байгууллагуудаас тодруулна. За 9 сарын 1-ний өдөр нээлтээ хийх үгүй юу? За багш нарын байр суурь ямар байна? Боловсролын салбарын одоо яг энэ өрнж байгаа үйл явцтай холбогдсон бас өгөх юм аа. Тодорхой хариу шийдвэр өгөхгүй бол тэмцлийн дараагийн хэлбэртээ шилжнэ гэдгийг бол албан ёсоорын төр хорооных нь бол хилээд байгаа шүү дээ. За Эрдэнэтэд хичнээн хүний бүрэлдэхүүнтэй юм төр хороо байгуулагдчихв. Энд одоо хичнээн багш нэгдээд байна. Ямар байр суурьтай байгаагаа тэд илэрхийлв. Хевлийн хурал дээр болсон үйл явдлаас хамтлал. За хевлийн хурал дээр бол өчтөр яг Орхон аймагт одоо багшийн цалин нэмэгдүүлэх төр хороо байгуулсныг бол албан ёсоор мэдгдсэн байгаа. За 21 хүний бүрэлдэхүүнтэй энэ төр хороо байгуулагдсан байгаа. За ер нь бол манай аймгийн хэмжээнд сургууль болон сургуулийн өмнөх боловсролын одоо нийтдээ 1200 гаруй одоо багш ажилчид байна. За тэдгээрийн одоо цалин бас дортсон л да. 25 түүнээс дээш жил ажилласан одоо багш гэхэд яг одоо хамгийн өндөр зэрэглэлийн шатлалын цалингаар бол 608,457 төгрөгийн цалин авдгаа гэсэн мэдээллийг өгсөн байгаа. За тэгэхээр энэ бол хамгийн сүүлд одоо 2014 онд нэмэгдсэн энэ цалин байгаа. Түүнээс хойш ямарч шатараасан цалин нэмэгдүүлсэн энэ байхгүй. За хамгийн гол асуудал нь гэвэл одоо хийнгүү багш зөвхөн багш гэлтгүй айл өрх болгон зээлтэй мөн оюутны сургалтын төлбөр гээд олон асуудал тулгардаг. Энэ маань нөгөө одоо яг орчин үедээ болохоор хэрэглээний өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн нь хоёр дахин нэмэгдсэн. Яг энэ нийгэмд бол ямарч давцалтаагүй амьдралд хүрэлцээгүй юм байдал үүсээд байгаа. Энэ шалтгаанаа бол бас ингэ тайлбарласан маа тийм асуудалтай байна. За нөгөө талаараа багш нарын одоо нийгмийн тэргүүлэх
одоо байр суурийг авч явж байгаа энэ багшнырийн боловсролын салбарыг бас төр захиргаа одоо улсын хурал засгийн газар орхигдуулад байна. Хамгийн түрүүнд энэ боловсролын салбараа авч явах ялцгүй шаардлагатай, нийгмийн төлөвийн бас одоо хариуцах тийм ийм шаардлагатай байна. Одоо бас энэ багшийн мэргэжлийг сонгох хүүхдүүд ч ховор болчлоо. Хин ирээдүйд энэ Монголын боловсролын салбарыг авч явах юм бэ гэсэн асуудлуудыг бол тавьж байна. За хамгийн гол нь энд одоо яг Орхан аймгийн хэмжээнд хичнээн байгууллагууд нэгдээд байна. За төр хороо байгуулад одоо гар ус цуглуулах ч гэх юм уу энэ төр хооронд нэгдээд байгаа байгууллагууд. Орхан аймгийн хэмжээнд бол 57 аж ахуйн нэгж байгууллагууд энэхүү төр хороонд нэгдсэн. Нийтдээ 5000 гаруй одоо хүмүүс бас одоо дэмжлэг илэрхийлсэн байгаа. Ийм одоо гар ус бүгэ материалуудыг бас цуглуулсан байлаа. Тэгэхээр 9 сарын 1-ний нээлттэй холбоотой ямар нэг мэдээлэл хийсэн үү? Нээлттэй бол холбоотой ямар нэг мэдээлэл хийгээгүй. За өчтөр бол хэвлийн урал хийсний дараа Баян Өндөр сумын засаг даргын тамгын газартаас энэ шаардлага бичгээ хөрвүүлнэ. За 8 сарын 30-нд бол улс орон даяар ялангуяа Улаанбаатар хотод одоо эрхчлөөний талбайд одоо багш нарын албан ёсны чагсаалаа хийнэ. За тийм ч учраас манай Орхан аймгийн багш одоо энэ цалин нэмэгдүүлэх төр хороо манаас энэ чагсаалаа бас Ахтар орон нутгата зохион байгуулахаа мэдгдсэн байгаа. За хэрвээ энэ чагсаалт цуглаан зохион байгуулсан нэгдсэн одоо төр захааны байгууллагуудаас ямар нэг нааштай хариу эсвэл цаг хугацаа тохирсон юм мэдээлэл хийхгүй бол за дараагийн бас тэнцлийн хэлбэрт шилжих нь гэсэн байгаа. За мэдээллийг хүлээвэн. Орхон аймагт төрийн өмчийн 16 сургууль, хувийн 8 сургууль, улсын 27 цэцэрлэг, хувийн 10 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж нийтдээ 24 сургууль 37 цэцэрлэгт 1300 гаруй багш ажилчид та бидний Монголын хойчгүй болсон үр хүүхдийг сурган хүмүүжүүлж насан туршийн мэдлэг боловсруулыг олгож байна. Хүн бүр багштай, багшаа дээдлэхгүй бол бусдыг хүндлэхгүй. Бид өрнөөс өрний хооронд амьдарч байна. Төрн багшаа хайрлаа, төрн багшаа дэмжиж зэрэг урайл одсон баримт цугласан манай аймгийн сургуулийн өмнөх боловсруулын болон сургуулийн багш сурган хүмүүжүүлэгчид эвлэлтэн нэгдэн 57 байгууллагад төр хороо байгуулж 21 хүний бүрэлдэхүүнтэй Орхон аймгийн цалин нэмүүлэх төр хороог байгуулсан байна. Тэд ёс зүй, сургалт сурталчилгаа, хууль эрх зүй, мэдээллийн шуурхалб гэсэн 5 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулна гэсэн юм. За мөн Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо түүний системийн байгууллага үндэсний хэмжээнд дэмжин хамтран оролцохоо мэдгдсэн юм а. Багш нар бид банкны зээлээр амжиргаагаа залгуулж байна. Цалингийн хэрэглээний орон сууцны зээлд цалингийнхаа 70% өгөөд үлдсэн жаахан мөнгөөр амжиргаагаа авч явахд тун хэцүү хүнд байдалд орсон байгаа. Өнөөдөр багшийн үнцэн цалин 535,000-аас 608,000 төгрөг байгаа. Анги даалт болон бусад нэмэгдлүүдийг нэмээд эргүүлээд одоо татвар суутглаа өгөхд жирийн багш бид 450,000-аас 630,000 төгрөгийн цалин авч байна. Үүнийхээ ихэнх хувийг зээлтэй өгөөд үлдсэн одоо жоохон мөнгөөрөө амжиргаагаа одоо авч явахд хүнд болсон учраас одоо энэхүү тэмцлийг хийж байгаа. Боловсролын бодлогыг улс орны энд тэргүүн тавьж багш нарын нийгмийн баталгааг хангаж өгснөөр Монголын ирээдүй гэрэлтэж цаашиж хөгжиж дэвшхийн үндэс суурь болох юм аа. Багш нар бид хөдөлмөрөө бодитоор үнэлүүлмээр байна. За энэ тэмцлийг минь бол эцэг эхчүүд ард иргэд зөвөр ойлгож дэмжээсэй гэж хүсч уриалж байна. За өнөөдөр олон улсын хөдөлмөрийн байгууллагаас батлсан тунхаглал суур баримт бичгүүдэд бол ерөөсөө зохистой хөдөлмөр тогтвортой хөгжлийг бол онцлон тэмдэглэсээр байна. За тэгвэл энэ зохистой хөдөлмөр гэдэг маань ер нь бол зохистой хөдөлмөрийн үзэл баримтлал гэдэг маань байнгын тогтвортой, өндөр бүтээнчтэй, шударга цалин хөлстэй, ажилтан өөрөө болон түүний гэр бүл нийгмийн хамгаалалт хамрагдах боломжтой тэгш боломжоор хангагдах тухай ойлголт гэж ингэж ойлгож байна. А гэтэл өнөөдөр манай улс олон улсын хөдөлмөрийн байгууллагын энэ СУР конвенц энэ зохистой бодлогын үзэл баримтлалыг бол хэрэгжүүлэхдээ бол тааруухан байна гэж ингэж үзэж байна. За тухайлбал багш нарын цалин хөлс хамгийн сүүлд 2014 онд бол нэмэгдсэн. За үүнээс хойш бол ерөөсөө огт нэмэгдээгүй учраас багш нарын дунд бол маш хугацаагүй удаан хугацааны хүлээлтүүд бол үүсчээд байгаа. Нэгээс 5 жил ажилласан багшийн цалин 535,286 байдаг бол боловсролын салбарт 25 ба түүнээс дээш жил ажилласан багшийн дээд шатлалын цалин 608,457 төгрөг байна. Энэ нь засгийн газраас хамгийн сүүлд багш нарын цалин 2014 онд нэмсэн дүн юм а. За өнөөдөр өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн 2014 оноос хойш 2 дахин ихссэн нь
боловсролын салбарынханд хүнд дарамт болж байгаа гэлээ. Мэдээж тэд өөр зэйл ойдны төлбөр, хоногийн хоол, унааны мөнгө гээд амьдралд хүрэлцэхгүй. Дээрээс нь хичээл сургалтын хэрэглэгдэхүүн, материал зэргийг боловсруулах хөрөнгө мөнгийг өөрсдийн хувийн зардлаас гаргадаг зэргээс шалтгаалan цалингаа нэмэгдүүлэхийг хүсэж байна. 2-5 настай хүүхдийг хүн болох суурь үнцгийг нь тавьж, бага насны хүүхдийн хөгжил төлөвшөл хүүхдийн амь нас, эрүүл мэндийг бүрэн хариуцаж, сургалт үйл ажиллагаагаа өдөр тутам дасралтгүй зохион байгуулж одоо явуулан ажилтдаг. Багш бид нэр одоо сургалтын хэрэглэгтүүн, материал, гарын авалгаа одоо өөрийнхөө хөрөнгөөр, өөрийнхөө одоо цалингаас одоо мөнгө гаргаж одоо цаг үргэлж бэлтгэдэг. Цэцэрлэгийн төсөв буюу сургуулийн төсөвт багшийн сургалтын гарын авлага үзүүлэн таниулах материалыг бэлтгэх зардлыг суулгаж өгдөг ээ. Энэ маань бидэнд одоо цалин багтаа бидэнд маш их хүндрэлтэй байдаг. Оюутныхаа зээлийг төлөөд өргөө багш гэж ерөөсө байх бүх багш нар л өртөө ингээд оюутныхаа зээлийг төлөөд 80-90 мянган төгрөгийг гар дээр авч ажилтдаг. Тэгээ одоо өнөөдөр бид нарын төвчээрийн хүлээс бол үндсэндээ халдрала. Дээр нь энэ боловсрал гэдэг салбарын маань нэр хүнд одоо уналтанд орж эхэлж байна. Энэ юутай холбоотой вэ гэхээр нийгмийн баталгаа хангахгүй байгаа болохоор уналтанд ороод энэ мэрэгжлийг сонгох хүн байхгүй болох гэж байна. Өөрөөр хэлбэл Монголд маань багшгүй болох гэж байна гэсэн үг. Ягаад тэгэхээр ийм өчнөхөн төдий цалин авахын төлөө ямжирхаагаа яаж залгуулах уу гэдгийг альч айлын хүүхдүүд одоо өнөөдөр боддог, сэтгэдэг болцсон байна. Тийм учраас би ийм бага цалинтай ажлыг хийхгүй гэдэг талд орж ирж байна. Тэгэхээр зэрэг бид нар энэ нийгмийн цэвэр ариунаар авч явах, хүмүүсээ цэвэр ариунаар, хүүхдүүдийг цэвэр ариунаар төлөвшүүлэх, нийгмийн өндөр хөгжилд хүргэе гэх юм бол боловсролыг тэргүүлэгч салбар байлгах хэвээр мөн багш нарынхаа амжиргаа багш нарынхаа нийгмийн баталгааг бол хангах хэвээр гэж үзэж байгаа. Багшийн цалин нэмүүлэх хөтөлбөрт аймаг нийслэлийн ерөнхий боловсролын сургуулийн багш болон цэцэрлэгийн багш нар нийт 35,000 гаруй багш ажилчид нэгдэж зохион байгуулалтанд ороод байгаа юм а. За харин манай аймгийн багш ажилчдын хувьд эхний ээлжинд Баяндүр сумын тамгийн газарт шаардах бичиг хүргүүлж 8-р сарын 30-ны өдөр Монгол Орон даяар нэгэн зэрэг зохион байгуулагдах жагсаал цуглааныг аймагт мөн зохион байгуулна гэсэн юм а. Тодорхой хариу шийдвэр өгөхгүй бол тэмцлийн дараагийн хэлбэр болох ажил хаялт зарлана гэдгээч мөн мэдгдсэн юм а. За бүгдэнд Чех улсын засгийн газар хоорондын гэрээний дагуу Монгол улстад хэрэгчээр болсон хэд хэдэн ажлуудын нэг гол барилга бүтээн байгуулалтын ажил нь манай Орхон аймагт явагдсан байгаа. Энэ бол Евроэко төгөл төсөл байгаа. За энэ төсөл бол ер нь нэг ясандаа 2009 оноос эхэлсэн. За одоогийн байдлаар бол яг энэ хэрэгжилтийн үйл явцтай холбогдсон аймаг орон нутгийн удирдлагын зүгээс бол гэрээг сунгах, за гэрээн дээр ахин одоо шийдвэрлэх асуудлуудыг, гэрээний жуумыг өөрчлөгч гэдэг юм ийм асуудлууд төр бол явагдаж байсан. За одоо Ихадын цоваа компани цагаан чулууд багийн нутаг дэвсгэртээр 2000 айлын орон сууцны барилга бүхий хороолыг бүтээн байгуулахаар хоёр улсын засгийн газар хооронд ийм гэрээний дагуу Орхон аймгаас 11 га газрыг үн төлбөргүй авч дээр нь дэд бүтэц инженерийн шумшилжинд улсын төсөөс бол хөрөнгө оруулалтыг хийж байсан. За ер нь яг энэ төсөл холбоотой, яг энэ барилгын бүтээн байгуулалттай холбоотой, гэрээтэй холбоотой асуудлууд урд нь гисэн яригдчихэж байсан. За гэтэл яг энэ өнгөрсөн 7 өнөخت бол замын өргөтгөлийн ажлыг дур мэдээ эхлүүллээ гэд энэ дэр аймаг орон нутгийн зүгээс за дээр нь тухайн одоо гүйцэтгэгч энэ төслийг хариуцж байгаа Ихадын цуваа компанитай холбоотой маргаан гарсан байна. Энэ дэр яг ямар үйл явц болов? За энэ дэр Орхон аймгийн сэтрэг ямар одоо чиглэл өгсөн, ямар үр даалгавар өгсөн. Юуны улмаас энэ ажлыг зогсоох тийм шаардлага хүрвэлээ. За хамгийн эхлээд би энэ замтай холбоотойгоор нь яригч бодож байна. Энэ зам өргөтгөлийн ажлыг бол одоо Ихадын цуваа компани маань одоо ямар ч зөвшөөрөл аваагүй. За өмнө нь бол аймгийн удирдлагуудаас одоо зөвшөөрөл авсан нэг одоо зөвшөөрөл хүсэлт ирүүлсэн байгаа. Тэр нь болохоор инженерийн шугам шүлгийнхаа ажлыг эхлүүлнэ гэсэн. Тэр гэрээн дээрээ ч гэсэн 2018 оны дуустал одоо энэ инженерийн шугам шүлжээний ажлыг хийх гэсэн юм заалт өгд юм байна. За яг энэ зөвшөөрлийн хаан дагуу бид ажлаа эхлүүлсэн гэж Ихадын цуваа компаниас ярьж байгаа боловч замын өргөтгөл гэсэн зүйл бол тэр гэрээнд ерөөсөө тусгагдаагүй бас хэлжсэн. За ингээд нэгт замын өргөтгөлийн ажлыг дур мэдээ эхлүүлсэн байгаа. За хоёрдогт гэрээнд анх бол одоо сургалт цэцэрлэг мөн одоо газартай холбоотойгоор айлуудыг орон сууцаар хангах юм нөхцлүүд байсан. За гэвч одоо хүртэл одоо ер нь энэ үүргээ биелүүлээгүй байгаа. За 2012-2014 онуудад ер нь бол өмнөх одоо орон нутгийн удирдлагуудын
яг тэр үед хэд хэдэн өөрчлөлтүүдийг хийсэн. Энэ өөрчлөлт аа тусгасан. Энэ өөрчлөлтүүд нь зөвхөн орон нутаг улсад ямар ч их ашиг одоо ийм ашиггүй зөвхөн энэ компани их ашигт нөлөөлсөн ийм өөрчлөлтүүд байсан. За үүн дээр бол аймгийн засаг дарга бол хин нэгэн компани их ашигын төлөө ийм одоо бүтээн байгуулалтаас бид нар хийх хөрөнгө оруулалт хийх шаардлагагүй. Ер нь бол бас нэг бодлоонтой тал байгаад байгаа л да. Энэ дээр чехийн 100% хөрөнгө оруулалтаар энэ хуу Евроэко төглийг байгуулна гэчээд одоо барилга хот байгуулалтын яамны сайдын одоо багц бас энэ Евроэко төглийн төслийг бас дахин суулгаад өгсөн байгаа. Ингэснээр хоёр газраас одоо хөрөнгө орж ирж байгаа гэсэн үг. Хоёр улсын тийм хөрөнгө оруулалтыг энэ бүтээн байгуулалтанд тусгаж оруулж өгсөн хэрэг нэ. Ийм байгаад байгаа. Тэгээд чехийн хөрөнгө оруулалтаа гэчээд аймаг орон нутгуудаас одоо цахиргаанаас ингээ өчнөө мөнгө гаргуулад идэг. Тэгсэн хэрнээ дахиад улсын төсөв бас суугдцсан. Ийм ерөөсөй байж болохгүй. Энэ дээр бас одоо 2016 оныхоо гэрээг одоо хүртэл дүгнэж байгаа. Гэрээгээ дүгнэн бас гэрээг дүгнэхэд бас нэг хүндрэлтэй асуудлууд байгаад байдаг. Ерөөсөй гэрээнийхээ дагуу яваагүй ийм халдамалтгийн нутгцсан ийм ажил байгаад байдаг. Яах ёстой вэ гэдэг. Одоо ер нь бас шат шатны арга хэмжээг аваад явж байгаа. Саяхан бас өнгөрсөн 7 хоног барилга хот байгуулалтын яамнаас ирж асан гэрээтэй бас танилцсан байгаа. За баярлалаа. Тэгэхээр мэдээлэл одоо хүргэе. Энэ бол бас нэлээд дэлгэрэнгүй сурчлага байгаа. Одоогийн байдлаар Их хаадын цуваа компани 270 айлын орон сууцны байрыг барьж ашиглалтанд оруулсан. Гэрээний дагуу гүйцэтгэгч компани Евроэко төгөлх хороололт 1200 хүүхдийн сургууль 2 цэцэрлэгийн байрыг өөрсдийн хөрөнгөөр барих үүрэгтэй. Гэсэн ч өнөөдрийн хүртэл сургууль цэцэрлэгийн суурь тавигдаагүйгээр зогсохгүй, орон нутгийн удирдлагууд ард иргэдэд мэдэгдэлгүй. Саяхан шинээр тавьсан явган хүний замыг хуулан хатуу уучлалттай замыг хааж, тус замыг өргөдгөх ажлыг эхлүүлсэн байна. Энэ нь оршин суугчдын бухимдлыг ихээхэн төрүүлсэн. За тэгвэл зам өргөдөхлийн ажил хийж байгаа газарт Орхон аймгийн удирдлагууд биечлэн очиж, үйл ажиллагааг нэн даруй зогсоохыг шаардлаа. Хөрөнгө оруулалтаар ялсан юмнуудыг бүгдийг сүйтгэж ажилтдаг ийм зүйлүүдэд ярьж хэлдэггүй байсан мэт. Энэ хэрвээ шаардлага байгаа бол бид нар бас энэ компанид бол энэ газрын эрхийн хүчнийг болгох дараа дараагийн одоо бас өөр боломжтой, сайн саналтай одоо ач холбогдлоо дэмжиж ярих боломж шаардлага байгаа гэсэн чинь. Гэхдээ хоёр орны эрх ашиг гэж байгаа. Гэхдээ чинь Чех улсын эрх ашиг, Чех улсын компани эрх ашигээс илүү Монгол улс эрдэнэ дотын эрх ашиг илүүтэй байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Тийм учраас бид хөө хоёр орны эрх ашиг бол арилцсан ашигтай хэлбэрийг л хайдаг болохоос ш гин нэгний ашиг гинэгний компани ашигыг одоо бодлоо тийм их ашиг байдгүй маа. Энэ дээр бол шиг устай өдөр ойлгоцч чадна гэж болох ч юм. Тийм зүйл байхгүй. Төслийн хүрээнд 2020 он хүртэл 1324 айлын орон сууц баригдана. Цагаан чулуут багийн нутаг дэвсгэрээс 80 гаруй айлын хашааг чөлөөлж дахин төлөвлөлт хийснээр гүйцэтгэгч компани 70 айлыг орон сууцаар хангах үүрэг хүлээсэн байдаг. Орон нутгийн зүгээс гэрээг Эрдэнэт хотын хөгжил дэвшилд ахиц авчирна гэж харж эхлүүлсэн бол За Их хаадын цуваа компаниас удаа дараа хөрөнгө бэрхшээлийг тоочсоор 2012-2014 онуудад гэрээнд тусгагдсан хэд хэдэн заалтанд өөрчлөлт оруулсан байгаа юм а. Мөн хэсэг айл өргөтэй газрын асуудлаар харилцсан тохиролцсон бөгөөд одоо хүртэл орон сууцаар хангах үүргээ биелүүлээгүй байна. За энэ нь үн төлбөргүй газар, инженерийн шугамшүүлжээ, бусад асуудлыг шийдвэрлсэн манай аймгийн хувьд үр ашиггүй хэмээн аймгийн удирдлагууд үзэж байна. Харин зам өргөтгөлийн ажил дээр Их хаадын цуваа компаниас 2018 оны хүртэл замын өргөтгөлийн ажлыг хийх төлөвлөгөө гэрээнд тусгагдсан учраас тус ажлыг эхлүүлсэн гэлээ. Харин Орхон аймгийн засаг даргын хот байгуулалт дэд бүтцийн асуудал эрхэлсэн орлогч Бат Жаргал дараах хариултыг өгч байна. Бид чинь анхнаас л энэ чинь 2014 оноос хойш энэ замыг хийнэ гэдэг нь энэ орон нутгийн бүх байгууллагууд мэдчихсэн шүү дээ. Бид л бүгд танилцуулсан, бүгд алдан тод явуулсан. Бүх яамдуудаас ирсэн, засгийн газраас ирсэн чигсаалтын дунд энэ зам бол байхгүй. Энэ замын асуудлыг бол инженерийн шугамшилжаа тавихтаа 13-14 онд нэрт давхар хэрэгдсэн ажиллаа гэж ингэж яриад байгаа. Тэгтэл инженерийн шугамшилжааны гэрээг татдгаа тэр нь ганцхан инженерийн шугамшилжаа тавих гэсэн гэрээтэй. Зам бол ороогүй. Ингээд маргаантай асуудлууд байгаа. Тэр бол ажил эхлэх зөвшөөрөл ав. Хаагуур одоо улаан шугам тавьж яаж явах хэвтэй. Энэ асуудлуудаа аймаг оронцогтой яар. Танахт нөгөө хөрөнгө оруулагч талаасаа биш, шийхэн талаасаа биш, Монголын хөрөнгө оруулалтаар ажил хийгээ явуулчлаа. Тийм учраас наадах чинь бас арай өөр байдлаар ажил хийгдэх хэвтэй. Тэгээ ингээд энэ зам амынхаа асуудлыг бид нэр одоо бас ямар хэв хэмжээнд хийх хэвтэй. Нэгэн тулсын зүгээр ингээд суудсан мөнгөөр бид нар үр өгтэй юм хийнэ гэдэг байдлаар ярьж исэн юм. Ингээд дур мэдээд ажил эхэлчихсэн юм бочраас бол доо
Монгол улсад мөрдөгдөж байгаа холбоотой хуулиудын дагуу бол бид нар ажлыг зогсоохоос арга байхгүй. За тэгвэл тухайн компанид Орхон аймгийн засаг дарга түүний ажлын хэсгийн зүгээс цаашид гэрээнд заагдсны дагуу сургууль цэцэрлэг барьж байгуулах оршин суугчдтай тохиролцсны дагуу орон сууцаар хангах ажлыг хийхгүй бол гэрээг цуслах хүртэл арга хэмжээ авч болохыг анхааруулсан юм а. Зөвшөөрөлгүйгээр эхлүүлсэн замын өргөтгөлийн ажлыг консенсийн гэрээгээр хийхээр гэрээнд тусгагдсан бөгөөд зорн нутгийн дүрм журм шаардлагын дагуу үйл ажиллагааг явуулах ёстой гэсэн юм а. За Эрдэнэ Баяр буюу хичээлийн шинэ жилийн нээлт тун удахгүй ердөө 3-4 хоногийн дараа болох гэж байна. За манай аймгийн хувьд бол боловсролын салбарт хийгдсэн томоохон хөрөнгө оруулалт бол Эрдэнэ Багийн нутаг дэвсгэрт байгуулагдж байгаа 640 хүүхдийн сургууль юм. За энэ сургууль 9 сарын 1-ний өдөр одоо гэр хорооллын багт амьдарч байгаа энэ сурагчдаа хүлээж авах боломж бүрдсэн үгүй юу гэдэг дээр асуултын мөрөөр бол сургуулийг бас бэлтгэсэн байгаа. За энд бол улсын төсвөөс нийтдээ 4 тэрбум 200 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийчихсэн юм том барилга байгууламж буюу боловсролын салбарт хийсэн. Магадгүй энэ оны хамгийн том хөрөнгө оруулалт байх. За тэгвэл энэ маань одоо ямар шалтгааны улмаас 9 сарын 1-нд нийлтээ хийх боломж бүрдсэнгүй вэ? Яагаад одоо дахин хойшлогдох болов гэдэг дээр. За ерөнхийдөө Эрдэнэ Багийн 640 хүүхдийн сургуулийн одоо барилга байгууламжийн ажил бол дууссан. Дууссан байгаа. За гэвч одоо сургуулийн одоо тавилга, тавног төхөөрөмж, одоо мөн бохир ус, цэвэр усны шугамын асуудал, мөн уурын зов халаалтын систем гээд энэ асуудлууд үлдсэн байгаа. За энийг бол маш одоо давчуу цаг хугацаа үлдсэн учраас яарах таарах хэмжээнүүдийг аваад за 10-р сарын 1-ний дотор бол үйл ажиллагааг жигдүүлээд эхлүүлнэ гэсэн юм мэдээллийг бол өгсөн байгаа. За харин хүүхдүүдийн одоо хаанаас бүрдүүлэхөө тий сургалтын орчин за мөн одоо багш сургууль хүмүүжлэгчдийн хаанаас татаа оролцуулах вэ гэсэн тал дээр бол Динжийн одоо 7-р сургуулиас Эрдэнэ Багийн нутаг дэвсгэрийн 637 хүүхэд за мөн 27 багш ажилчдыг бол одоо татаж тийш шилжүүлэхээр болсон байгаа юм лээ. Олон жил хүлээлт үүсгээд байсан Эрдэнэ Багийн 640 хүүхдийн сургууль энэ хичээлийн жилд ашиглалтанд орох юм а. Улсын төсвийн нийт 4 тэрбум 206 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар сургуулийг барьж байгуулж, уурын зуухаас сургуулийн барилга байгууламжийн халаалт, цэвэр бохир усны шугамыг шийдвэрлэхээр анх 2013 онд тендерийг эхлүүлсэн ч тодорхой шалтгааны улмаас царцаагдад байсан. Тэгвэл 2016-аас 2017 онд өнөөдрийг хүртэлх хугацаанд тус барилгын засал ухсралтын ажлыг хийж гүйцэтгэн 2017-аас 2018 оны хичээлийн жилд барилгыг ашиглалтанд оруулахад бэлэн болоод байна. За одоо шаардлага та тоног төхөөрөмжийг боловсролын яамны нэгдсэн журмын захиалганд оруулж суйрлуулах, сургуулийн цэвэр бохир усны асуудлыг шийдэх ажлууд үлдээд байгаа гэлээ. Багш ажилчид болоод суралцах хүүхдүүдийг Динжийн 7-р сургуулиас 637 сурагч 29 мэргэжлийн багш ажилчдыг хуваарлахаар болсон байна. Гэвч 9-р сарын 1 гэхэд нээлттэй хийж амжихгүй нэ. Барилга боловсролын хувьд бол 9 сараас өмнө ашиглалтанд ороод дуусчихсан. Тоног төхөөрөмжийн захиалгач байгууллагын парт одоо энэ тоног төхөөрөмж технологийн юмудаа суулгах ажил үлдчихэ. Гэхдээ ерөөсөө л улсын төсөөр уран зохтой, уран зохоос цэвэр ус халаалт бүх юм ол шийдэх хэрэгтэй. Зөвхөн 640 хүүхдийн сургуулийг л халаах цэвэр усаар ангахч боломжтой. 25 байр тоогоор цэцэрлэгээ сургуулаа халаагаад явчих боломжтой. Амьд гол нь хэрэгцээний халуусаа энэ жилдээ хаагаад ингээд хэрэгцээний халуусгүй зур халаалтаа аваад явж болно гэсэн тийм учраас тийм байдлаар бид нар шийдчих боломжтой маа гэж ингэж үзэж байгаа. Одоо юм байгаа байдал яг 9 сарын 1 ингээд хонгоцоход ингээд явна гэвэл асуулаа. Гүйцэтгэгч байгууллага бол ямар ч сан одоо хүлээлгэж хүл бэлэн боллоо гэдэг урьдчилсан байдлаар комисс ажиллаулъя гэж байгаа. За тиймээс Эрдэнэ Багийн сургуулийн бүхэл асуудлыг 10-р сарын 1-ний дотор шийдвэрлэхээр төлөвлөн ажиллаад байгааг боловсролын газраас мэдээллээ. Ер нь барилга талаас нь бэлэн болчихж байгаа гэж үзэж байгаа. За нөгөө талаас захиалагчаар энэ барилгын маань захиалагчаар боловсрол соёлын шинжилгээ ухааны яам ажиллаж байгаа. Энэ хүрээнд дээр уурын намдралтын уурын зохиор ажиллах хэвээр. Энэ уурын зохны цэвэр усны хэрэглээний талын асуудлууд бол бас яг бод тооцсноос жоохон зөрүүтэй байгаа. Энэ хүрээнд энэ жилийн тохиол орон нутгаас тэр цэвэр усны хэрэглээний асуудлуудыг шийдэхээр тохирсон юм байгаа. Зорилго нь Эрдэнэ Багийн иргэд хүүхдүүдэд зориулагдсан сургууль байгаа. Тэгээ Эрдэнэ Багаас хүүхдүүдийн сургуулийн хүүхдийн автобусаар наашаа Динжогийн 7-р сургууль голдуу ирдэг. Тэгээ наашаа бас Гордруу нийслэл хотын төв рүү
энэ одоо Эрдэнэ цогцлын 1-р байр, 2-р байр буюу 12-р сургууль, 14-р сургуулиуд руу ерөнхийдөө бас Эрдэнэ баг динжин хүүхдүүд нэлээд их хорооллын хүүхдүүд, харьяалын ус хүүхдүүд унааныхаа ирэхээр наашаад авч орж ирдэг. Энэ хүрээнд эхний ээжний төхөн байгуулт бол Динж багийн 12 жилийн сургуулийн сурагчдаасаа яг Эрдэнэ үгийн хүүхдүүд маань хавраас хойш яригдаад бэлтгэл хангагдсан анги бүлгээрээ хуваагдаад 637 хүүхэд яг Эрдэнэ багийн 7-р сургуульд сурж байгаа шүү дээ. Нааша Горд руу орж ирсэн хүүхдүүд бол бас шинэ орчинд явж суудлыг сурж бас нэмэгдэх байх гэж байгаа. Яг 7-р сургуулиасаа тасраад 2 хуваагдаад ингээд 2 бие даасан сургууль болох нөхцөл 637 хүүхэд 29 мэрэгжлийн багш очгоор зохицуултын нүүд хийгдсэн. Мөн энэ жил аймгийн хэмжээнд нийт 22 сургууль цэцэрлэг орон нутгийн хөрөнгө оруулалтаар урсгал засварт орсон ч саяхан олон хоног үргэлжлэн орсон борооноос шалтгаалan цаг хугацаа алдаж төлөвлөөгүй зардал чирэгдэл гарсныг сургууль төс бүр өөрсдийн ажиллах хүч болцоогоор зохицуулан ажиллаж байгаа гэлээ. Мөн сургуулиудын цогцлбор нэршилд өөрчлөлт орсноор шилжил хөдөлгөөн хийгдэж эцэг эхчүүд сурагчдын хувьд бухимдал үүсгээд байгаа маа. За тэгвэл энэ жилийн тухайд судалгаа хамран суралцах хариллыг баталгаажуулснаар зохицуулалт хийгдэн гэсэн юм а. Гол нь Эрдэнэ юу Баян өндөр орхон цогцлбор хоёр сургуулийн асуудлуудыг тэр чигээр нь ингээд зөвлөсөн тий. Сургалтын ажил эрхлэх тусгай зөвшөөрлийн хуулиар олгосон эрхийн зөрчөөд нэр гүйцэтгэлэн ч гэсэн тий. 9 жилийн сургуулиудыг цогцлбор гэд нэрлээ тэрнээс дээгүүр тавиад ямар ч боломжгүй. Энэ нэг өнцгөөсөө бол зохицуултыг хийсэн тооцсон судалсан анги бүлгээр шилжүүлэх зохион байгуулалтыг энэ намрын тухайд хийж байгаа. Тэгээ эрх намраас бол аяндаа тэр байр нөгөө шинэ байрууд маань бас баг харьяалалт юмнуудын тодорхой болго хамран сургахын шинжилгээд өгөхөөр сургалтынхаа чанар ямаар аяндаа үнэлэгдээд эцэг ихээр Улаанбаатарыг бол манайх бол альц хүссэн сургуультай сурах боломжтой тийм ээ. Тэгэхээр эцэг их өөрсдөө хүсээд аль аль сургуультай хүндрэлгүй хүүхдүүд очиод суралцаад амжилт алтаа ингээд өгнүүлэх боломжтой гэж ингэж үзэж байгаа. Ийм зохион байгуулалтыг хийж байгаа нь бол цаг хугацааны л асуудал байхаа энэ жилийн Эрдэнэ багийн сургуулийн бүхэл асуудлыг 10-р сарын 1-ний дотор шийдвэрлэхээр төлөвлөн ажиллаж байгааг боловсролын газраас мэдээлсэн. Замун удаан хүлээсний эцэст Эрдэнэ баг түүний ойролцоох багуудын олон хүүхдүүд дэрэгдээс сурч боловсрох орчин бүрдэх юм а. За сургуулийн хувьд ч орчин үеийн технологийн нэвтрүүлсэн жишиг сургууль болох юм. За байгалийн одоо онц үзэгдэл гэдэг үерийн одоо улмаас бас манай аймгийн хэмжээнд баггүй хохирол амссан байгаа. За өнгөрөгч 8-р сарын 14-ний өдөр болсон төр зөрийн хүчтэй бараа мөндрийн улмаас Орхон аймагт бас гэр хорооллын зарим айл урах гудамжинд нөлөөлгүй хэмжээний одоо усан давтаж өрийн ус зайлуулах сувг шууд бүхэн гарцууд зарим хэсэгт ачааллаа даалгүй эвдэрч сүйдсэн. За дээр нэг хүн 8-наас ирсэн юм харамсалтай гарсан байгаа. За тэгвэл тухайн үед одоо үерт автаж урсаж одоо аймнасаа алдах ийм иргэмдэр ирээд байсан. Нэгэн залууг бас аварсан байгаа. За тэгээд энэ аврах үйл ажиллагааг иргэнийхээ үүргийг биелүүлж одоо оролцсон 5 иргэнийг өнгөрөгшл оногт бас Орхон аймгийн сатарга хүндэт иргэн цол тэмдгэрээ шагналсан байгаа. За энэ шагналыг бас гардуулж гүсэн үйл явцаас бэлтгэсэн мэдээллийг зөвхөн та бүхэнд хүргэе. Өнөө өргөөгч бол урсаа очиж байгаа юм шиг. 8-р сарын 14-ний өдөр Орхон аймагт орсон төр зүрийн хүчтэй бороо мөндрийн улмаас гэр хорооллын зарим айл өрх гудамжууд усан давтаж үерийн ус зайлуулах сувг шууд нүхэн гарцууд зарим хэсэгтээ ачааллаа даалгүй эвдэрч сүйдсэн. Тодруулбал 1.5 км орчим үеийн ус зайлуулах сувг шууд эвдэрч 12 багт 40 гаруй айлын бохир халин за хит хитэн орон суусны зойрын давхар усан давтсан юм а. За үерийн ус үүгэрч зогсохгүй нэг хүний Эрдэнэт амийг авч оцсон харамсалтай хэрэг болж өнгөрсөн. Мөн энэ үеэр үерийн урсанд урсаж явсан Ам насан эрсдэх хүнд нөхцөлд байсан хүнийг иргэний үүргээ сахиж мөрдсөн сайхан сэтгэлд хүмүүс аварч цаашдын амьдралыг бэлгэлсэн. Эдгээр 5 сайн үйлстэнг Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгч түүний удирдлагын тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 2 аймгийн засаг даргын нэрэмжит шагналын журмын 3-1 дэх заалтыг үндэслэн Орхон аймгийн хүндэт иргэн цол тэмдгэр шагнаж урамшуулсан юм а. За Эрдэнэт хүний амь насыг аварсан эдгээр хүмүүс тухайн нөхцөл байдалд хэрхэн хамтран ажиллаж хүний амь насыг хамгаалсан талаараа энхүү ярьж байна. Одоо машины гүүрэн гарц гэж байдаг. За тэнд нэг хүүхэд одоо тэгинч гисэн усанд ингээд урсаа тэгинч гисэн байжсэн яг турбан дээрээ. Тий. Тэгээд манай урд явж байсан машин маань түрүүлж буугаад бас нэг
машин асна 3 хүн болсон. За одоо 17 дугаар сургуулийн жижигүүр ах Амглан Баатар. За Даватвагийн гомб. За тэгээ жолоочр нь Баатар гэдэг нэг залуу явчихсан. За тэр хэд маань төрүүлж буугаад. За би араас нь машинда ганцаараа явчихсан. За тэгтэл болсон учир нь бол ерөөхдөө манай Шандын 25-д амьдардаг Мандуул гэд 15-тай хүүхдээсэн. За тэр хүүхд болохоор ерөөхдөө өнгөрсөн жил нөгөө халамжийн асрамжийн төвөөс гарсан. За бүтэн өнч эцэгхгүй ийм хүүхдээсэн. Найзтайгаа явж хагаад яг тийшээ үерийн далангийн ажлуудаа халтраад унчихсан. Ийм асуудал гарсан юм байна. Тухайн нөхцөлөд бол бид нэр автотаас Шанд руу явж исэн. Яг замаар явж хахад нэг хүүхэд усанд унтсан байсан. Бид нэр яг машиныхаа зонхоор талсан. Тэгэл хүүхэд ч хүүхэд унтсан байна. Зогсоор аврыг гээл тэгэл бүгдээрээ орж аварсан. Аврахад бас хүндрэлтэй асуудал. Аа ер нь аврахад бол хүндрэлтэй асуудал байсан л да. Нөгөө хүүхэд ингээд турбан сорогдсон байсан. Тэгээд дээш нь нөгөө ихс татхаар гат бүгэхгүй болохоор оосрдох юм байна. Миний хойш нэг юм сүрд татъя гэдэг. Бүгдээрээ яриад тэгээд сүрд татсаар нь амархан гарч ирсэн. Тэгээд хүүхдээ ер нь тэгээд аварсан да. Боо эрсдэлтэй байх. Өөр юусоо тэгээд жогоодох юм бол тэгээд доош явчих гээд юм чи. Орсхон бол чинь турваар орцсон байсан. Тэг их урсгал чинь турваач харагдахгүй. Тэгээд турваар бий нарцсан байсан юм билий мэс мэдгүй дээш шууд татах гэсэн чинь. Тэгээд сүргүүд тас турваанс суулж гаргасан. Тэрвээ тэгээд бол тэгээд турваач урт турваа байсан учраас ямар ч найд дүргүй сонсон юм. Баян өндөр сумын Шанд багийн иргэн, Баян өндөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Цагаан Хүү, Эрдэнэ багийн иргэн Баатар, 17 дугаар сургуулийн Жижүүр Амар Сайхан, Даваат багийн иргэн Гомб, Яргуут багийн иргэн Отгон Эрдэнэ нарыг иргэдийн амнасыг аварч иргэний үүргээ нэр төрхтөө биелүүлсэн гэж Орхон аймгийн төр захиргааны байгууллагаас үнэлж ийхүү хүндэт иргэн цол тэмдэг мөнгөн шагналыг гардуулан за цаашдаа улам их сайн үйлс бүтээж явахыг хүсэн өрөөлөө. Сүүлийн жилүүдэд Орхон аймгийн хэмжээнд одоо улсын чанартай тэмцээн оролдоонууд бол Орхон аймгийн одоо хангалт спорт клубыг түшиглэн за дээр нь бол одоо бас Орхон аймгийн бие тамир спортын газартаа ингэж хамтран зохион байгуулах болсон. За энэ жилийн хувьд бол бас Монгол Улсын Олимпикийн ивэлд орж ил болгон зохион байгуулагдаж ирсэн. 21 аймгийн шилдэг тамирчдын одоо хөл бөмбөгийн авраг шалруулах үндэсний цом буюу улсын авраг шалруулах юм тэмцээн зохион байгуулагдлаа. 8 оны турш одоо явагдаж хүчтэй өрсөлдөөнийг одоо бий болгосон хөл бөмбөгийн авраг шалруулахын тэмцээний хаалт болж шилдэгүүдэд тодруулсан байгаа. За энэ үйл явцаас бэлтгэсэн мэдээллийг бас та бүхэнд хүргэе. За манай Орхон аймгийн баг тамирчдаас энэ үеэр ямар амжилт үзүүлсэн бэ? Тэгэхээр үндэсний цом 2017 хөл бөмбөгийн авраг шалруулах тэмцээнд бол нийтдээ 18 аймгийн 400 гаруй баг тамирчид оролцсон. Хамгийн одоо өндөр эрсдэлтэй тэмцээн гэж болохоор одоо хөл бөмбөгийн спортын ороноос бол мэдээлсэн байгаа. Тэгэхээр яг тэмцээнд бол сүүлийн өдөр буюу 8 дугаар сарын 24-ний өдөр бол одоо 4 баг өрсөлдсөн байгаа. За 4 баг өрсөлдснөөс 1-р байранд Давхуул аймгийн баг тамирчид, за 2-р байранд Ус аймгийн баг тамирчид, за 3-р байранд харин манай аймгийн баг тамирчид орсон байгаа. За тусгай байранд Дорнод аймгийн баг тамирчид орсон. Ийм шинжилтийг үзүүлсэн байна. Шагналын сангийн хувьд ч гэсэндээ бас өндөр. За ер нь бол цаашаа энэ хөл бөмбөгийн спортыг хөгжүүлэхэд бол энэ тэмцээн өндөр за сашгүй бас холбоотой юм ач холбогдол өгч байгаа гэдэг бол бас хэлж байгаа юм тийм ээ. Ингээд тэмцээний үеэр бэлтгэсэн мэдээллийг хүргэе. За хаалтын үйл ажиллагаанаас бид нар бас сургалтын мэдээллийг авсан байна. За Монголын хөл бөмбөгийн албаны үндэсний зам тэмцээн бол одоо 21 аймгийн дунд тэр ялангуяа одоо орон нутгийн дунд цогддаг хамгийн том тэмцээн маань байгаа. За 2013 онос эхлэн за Монгол Улсын ерөнхийлөгчийн ивэлд ор болон одоо цогдж ирсэн. За өнгөрсөн жил бол анх удаа Сүхбаатар аймагт одоо зохион байгуулагдсан. За энэ жил одоо 2 дахь хөдөө орон нутгад зохиогдж байгаа тэмцээн маань Орхон аймгийн Эрдэнэ дотод одоо амжилттай зохион байгуулагдсан. Өнөөдөр хаалтаа хийж байна. За энэхүү тэмцээн маань ямар одоо онцлог зүйлтэй болов оо гэхээр нийт 21 аймгаас 18 аймгийн одоо баг тамирчид ирж оролцлоо. Энэ бол одоо үндэсний цом тэмцээний цогц ихснээс хойш одоо хамгийн өндөр одоо эрсдэлтэй хамгийн олон аймаг одоо оролцож байгаа ийм тэмцээн болоо. Дээрээс нь энэ тэмцээн маань Монголын одоо Монголын хөл бөмбөгийн албаны үндэсний хүрхрээ 1-р лиг тэмцээнд оролцдог одоо хагас мэржлийн бас тоглогчид маань энэ тэмцээнд оролцсноор одоо аймагуудын одоо төвшин өрсөлдөх чадвар маш жигд болж ирсэн. Тэгэхээр өрсөлдөөн бол одоо маш ширүүн байла.
энэ тэмцээний онцлог гэх юм бол энэ юм гадаад талбай энэ үндэсний зам тэмцээнд хамгийн олон аймаг буюу 18 аймаг оролцсноор бас онцлогтой. Хоёрдугаар нь бол одоо энэ тэмцээний бас нэг тэмцээний зорилго нь гэвэл хөдөө орон нутгийн төлөв бий спортыг одоо хөгжүүлэх гэсэн одоо ийм зорилготой. Энэ үүний чуднаас ингээ харахад энэ тэмцээнд орж байгаа багуудын чанар чанасаа маш их сайн болсон жилээс жилд одоо мэдгэж байна. Яг бол урд нь одоо Сохивчин тэмцээн манай Дархуул аймгийн баг 3 удаа төрүүлсэн байгаа. Сэлэнг аймаг бас төрүүлжсэн. Одоо хойшдын тэмцээн манай ахс одоо ингээд 14 15 онд гэж манай Дархуул аймгийн баг одоо медальт байрнд шалгараагүй юм байсан. Энэ нь юу аруулж ирэхээр энэ тэмцээнд одоо аймагуудын хөл өмгийн холбоод маш ач холбогдол өгч урдаан тэмцээний манд төвшин өндөрсөж байгаа. Энд их баяртай байна. Үндэсний цом 2017 хөл бөмбөгийн аварга шалгуулах тэмцээний сүүлийн өдөр дөрвөн баг тунаж үлдэж аваргууд шалгуулахаар Авхаалж Самбаагаараа өрсөлдсөнөөс 1-р байранд Дархуул аймгийн баг тамирчид, 2-р байранд Ус аймгийн баг тамирчид, 3-р байрыг Орхон аймгийн баг тамирчид тус тус эзэлжээ. Үндэсний цом 2017 тэмцээнд мөнгөн медаль авсандаа маш их баяртай байна. Энэ жил бол манай аймгийн баг тамирчид маш их ач холбогдол өгсөн. Яг тэгэхээр бид 2015 онд мөнгөн медаль авчаасан нэг тэмцээс өнгөрсөн жил 2016 онд мөн хөрөл медаль зөвжсөн. За энэ жил бид нэр медалийн өнгөө хувирхаар нэг сарын турш маш сайн бэлтгэл хийсэн. Тэгээд 1400 км-ийн хоолоос 25 хүний бүрэлдэхүүнтэй ирсэн. Тэгээд ямарсан мөнгөн медаль авсандаа айгүй баяртай байна. Манай аймаг өнгөрсөн жилийн Сүхбаатарт болсон тэмцээнээр 2-р байранд орсон. Тэгээ энэ жил бас нэлээд сайн бэлтгэл хийж байгаа дорсон. Бус аймагуд бас нэлээд хүчтэй байна. Айгүй өрсөлдөөнтэй байна. Тэгээд ганц нэг хүний нөгөө нэг гэмтэл бэртэл байхгүй болмаас юу хүн байхгүй болмаас манайх дарахан зөрдөг дээр хожигдсон. Тэгтээ хөрлийн төлөө өмнөчлөлийн аварга дорндоо ялсан. За энэ жил нутаг дээр зохион байгуулсан манайх маш амжилттай сайхан зохион байгуулж явууллаа. За хэтийн төлөв гэхэлэр дараа жилийн үндэсний цом 2018 тэмцээнээр манайх ер нь төрүүлэх зорилготой орно гэж бодож байна. 2008 онд анх аймагуудын цом нэртэйгээр зохион байгуулагдаж эхэлсэн тус тэмцээн энэ жил 9-р жилдээ зохион байгуулагдсан энэ бөгөөд Орхон аймагт анхудаа болж байгаагаараа онцлог юм аа. 2013 оноос хойш ерөнхийлөгчийн ивэлдор зохион байгуулагдаж эдгүүгээ нийт 30 сая төгрөгийн шагналын сантай өндөр зэрэглэлийн тэмцээн болж өргөжөөд байгаа юм аа. Мөн Монголын хөл бөмбөгийн холбооноос за энэ жилийн хувьд тэмцээний эрс хамгийн өндөр байгааг дуулгаж байлаа. Өдөр та бүхэндээ энэ лонгт өрнөсөн цагийн албагталтай мэдээллүүдээс таамаглаж танилцууллаа. Зарим үйл явдлын мэдээллийг хураан голон танилцуулъя. Орхон аймагт үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн олон нийтийн хэлэлцүүлэг болж өндөрлөө. Улсын хөрөнгө оруулалтын ажил 6 чиглэлд хийгдэж байна. Эрүүл мэндийн даатгалаар 200 иргэнд элэгний цэ вирусын эсрэг хевсэн нат LPM-ийг олгоно. Орхон аймагт нэр айдагдал 3 дахин буурчээ. Намын дөрвөн сарын шинийн 3-ны бэлэг зам өдөр Орхон аймагт 10 хос шинээр гал боломтой бадраалаа. Болооногийн том мэдээллийн хөтөлбөр өгөр өндөрлөж байна. Энэ лоо нөхд өрнсөн үйл явдлын голлох мэдээллүүдээс томилж та бүхэнд танилцууллаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын медиа агентлагтай хамтран Орхон аймагт өрнөж байгаа үйл явдлын мэдээллүүдийг цаг алдалгүй хүргэж байгаа хүлээ. Мөн та NBTV-ийн мэн болон Эрдэнэт Инфо Цэгийн мэн сайтаас Орхон аймгийн үйл явдлын мэдээллүүдийг хүлээж авч үзэх боломжтой юм аа. Анхлаа хандуулсан танд баярлалаа. Үзэгч та бүхэн амралтын өдрөө аялахдаа сайхан өнгөрүүлээрэ. Шинэ 7 өнөгт шинэ мэдээ мэдээлэлтэйгээр эргэж олцъя. Баяртай.